За та бүхэнд нэгэн авилгын супер шоу хүрэх гэж байна. Монголд 10 аймгийн төвд дулааны станц барина гэж яриад ихэлсэн төсөл бодит байдаг дээр. Албан тушаал их мэдлийг уруулж өөртөө болон найз нөхдөдөө ашиг хүртэх шоу болж таарав. Эрчим хүчний сайд асан 50 бих өөрийн зөвлөх товд орчин үүсгэн байгуулсан Green Energy International компаниар дамжуулан 2.1 сая $, буюу 7 тэрбум төгрөгийг халааслаад авчихсан байж. Мэдээж эн чинь зөвхөн эхлэл. Авилгатай тэмцэх газар шалгалтаар 21 газарт нэгжлэх хийж, үйл хөдлөх хөрөнгө, үнэт эдлэл, валют, юу л вэ? Бүгдийг нь хураа авчээ. Хойшлуулшгүй ажиллагаагаар 50 бих болон товд орч, түүний дүү даваад орч нарыг 48 цагийн хугацаатай саатуулсан бол удалгүй 50 бих товд орч нарыг яллагдагчаар татаж 30 хоног цагдан хорхоор болсон байна. Одоогийн байдлаар 50 бих болон түүний хамаарал бүхий нөхдийн нэр дээр Улаанбаатар хотын 21 тансаг зэрэглэлийн хотхонд 26 орон сууц битүүмжлэгдсэн. Байрны хамгийн бага үнэлгээ 2 тэрбум төгрөгөөс эхэлж зөвхөн эдгээр үйл хөдлөх хөрөнгийн үнэлгээ 400 гаруй тэрбум төгрөгт хүрч байгаа юм а. Тэгээд ч болоогүй. Зам тээврийн яамны төрийн нарийн бичгийн дарга насан туршдах их нарийн компанид 5.5 тэрбум төгрөгийн гэрээ өгч өөртөө давуу байдал бий болгосон нь ил болж шалгалтаар гэрээс нь 350 сая төгрөгийн валют хураан авч баривчилсан байна. Энэ бүхнээс харахад танд юу бодогдож байна? Эн чинь төсөл байсан уу? Мөн гэдэг шоу байсан уу?